Өнөөмнө бидний урилгыг хүлээн авч ирсэн хэвлэл мэдээллийн тавих хүнд намрын сайхан өдрийн халуун мэндийг хүргэж байна. За тэгээд 2023 оны 2 сарын 9-ний өдөр артчилсан үндэсний бодлого хороогоо хуралдуулж мөн түүнээс одоо гарсан шийдвэрийн дагуу намын их хурлаа хуралдуулж артчилсан дараад төвснэмийн ган төмөр үүдэг хүнийг сонгож улсын дээч хөт хөргүүлсэн байдаг. Ингээд 2023 оны 2 сарын 9-ний өдөр арслымын даргаар Лавснамын ган төмрийг аль бис сар бүртгэсэн улсын дээд шүүхийн шийдвэр гарсныг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. За түүнээс хойш бас 6 сарын хугацаанд бас өнгөрсөн 3 жилийн хугацаанд 20 оны сонгуулиас хойш бас нэлээд одоо хэл өгтэй байсан арслымын үйл ажиллагаа жигдрүүлэхин төлөө нэлээд шат шатанда чармааж ажиллаа. Ингээд ган төмөр дараа 7 сарын 27-ны өдөр үндэсний бодлогын хороонд хуралдуулах үндэсний бодлогоор хэлцэх асуудлын хүсэлт жагсаалтыг ирүүлсэн байгаа. Ингээд арчснамын үндсэн дүрмд заасны дагуу үндэсний бодлогын хорооны тэргүүлэгшэд хуралдаж одоо эдгээр асуудлуудыг хэлцэх нь зүйтэй юм а гэсэн ийм шийдвэр гарсан. За ер нь бид бүхэн улсын хурлын хаврын чуулган завсарласны дараахан хурлыг гэжсэн боловч найр наадам за олон хүмүүс бас ирчээ асуудалд нөлөөлөх болгоомжлоод ингээд бид бүхэн хурлаад 8 сарын 28-ны өдрийн даваа гарагт хурлтыг гэсэн тав гаргасан байгаа. Ингээд хурлдах газрыг бол төрийн ордны их танкимд хуралдахаар ийм шийдвэр гарсан байгаа. Тийм учраас энэ одоо шийдвэрийг одоо хөл мэдээлэхэд та бүхэнд танилцуулж байгаамаа. За ингээд өөр та бүхэн бас тодруулж асуух зүйлээ бид бүхэн асуухад бэлэн байна. Тэгээ өнөөдрийн бас эвлэн оролт оролцсон хүмүүсийг бас санаа ихтэй бүгдийг танилцуулсан байгаа. Асуулт байна. Үндэсний бодлогын хороонд ямар асуудлууд яригдах вэ? За ялангуяа нэрийн бичиг одоо шинээр томилох гэдэг юм уу? Яригдна. Ер нь зүгээр намын даргаа хөвдвөл ер нь тамлигдсанаас хойш орон нутгийн ихэнх бүх аймагуудаараа явлаа. Үсгийн зөвлөгөөнүүдийг хийлээ. Тэгээ одоо яг одоо сонгууль болоход 10 сарын хугацаа үлдэж байна. Тэгэхээр арчс намын бүх шат шатны одоо томилгоонууд хийгдэн мөн одоо журам дунчтны болон анхан шатны журамд одоо өөрчлөлт оруулах түүнийг одоо батлах үндэсний бодлогоор хэлцэж болох гарч болох шийдвэрүүдийн талаар бид нар бүгдийг нээлттэй ярилцсан аа. Ерөөсөө ярьж болох бүх зүйлээ ярин гаргаж болох бүх шийдвэрээ гаргаад ингээд алсснаа бол 8 сарын 28-ны өдөр хүртэл бүх одоо юунууд нь зогсрагданаа л гэсэн ингэж ойлгож байна. Одоо нөгөө нийт төшөлтийг одоо яаж тодорхойлох юм бол одоо нэрийн бичгээр биш хүмүүсийн үндэсний бодлогоор. Одоо манай арчс намын дүрмд маш тодорхой заагдсан байж байгаа. Тэгм учраас үндэсний бодлогооны одоо ирц бүхий энэ хоролд ер нь бол дөрмөндө 504 үндэсний бодлого хорооны дээд хязгаартай байгаа. Тэгм учраас эндээс бас гадаад дотоод танилтаар явсан за мөн одоо нас барсан гэдэг эдгээр орон тунд босоод бусад одоо ирцийн хөрөнд үл энэ асуудлуудыг бүгдийг яриад хэлээд явчих боломжтой гэж. За, нэг асуух юм байна. За байлаа.